Залуучууд дурлал хайр хоёроо ялгахгүй байна. Дурлал бол богино хугацааных байхгүй юу? Дурлсан хугацаанд бүх зүйл сайхан харагддаг. Бүх хүний муу мухай зүйлийг дурлсан сайхнаар хардаг байхгүй юу? Дурлалынхаа үе шатыг дууссаны дараа жинхэнэ хайртай юу гэдгийг мэддэг байхгүй юу? Тийм учраас яарч сонголт хийх хэрэггүй, яарч гэрлэх хэрэггүй. Үнэхээр хайртай эсхийг мэдэж ээж түүний дараа гэрлээсэй гэж би хүсэж байна. Гэхдээ гэрэлтийн гэрээ байгуулах хэрэгтэй. Манай иргэний хуулийн 125 дугаар зүйлд гэрлэгчдийн эдрэнтэй холбоотой зарим асуудлыг гэрээгээр зохицуулж өгнө. 132 дугаар зүйлд мөн гэрлэгчдийн өрхийн төсөв болон гэрлэлт цуслагтай холбоотой эдрэнг хуваахтай холбоотой асуудлыг хуульд нийцсэн гэрээгээр зохицуулж өгнө гэж заасан байхгүй юу? Тийм учраас гэрэл болохоос өмнө гэрэлтийн гэрээг бол залуучууд зайлшгүй байгуулах хэрэгтэй. За гэрэлсэн осуудсан бас нөхөд энэ гэрээг байгуулж болно. Гэрэлтийн гэрээнд зөвхөн эдрэнгийн асуудлыг зохицуулахаас гадна үр хөвгтөд тэжээнд итгэх, эцэг эхээ аслан хамгаалах тэр бүх харилцааг бас оруулж болно. Тэгээ ингэж гэрээ байгуулах нь бол бас сэтгэлийн хөөрлөөр дурлаад хайр сэтгэлтэй гэж ойлгоод хамтран амьдрах явцад үгүй болоод маргаан өсч маш их асуудлыг дагуулдаг. Энд залуу насны асуудал, үр хөвгтийн асуудал, эцэг эхийн асуудал тэгэл маш олон асуудлууд энд үүсдэг. За тэгээ энэ бүхнийг гэрээгээр зохицуулаагүй учраас өнөөдөр шүүхийн тахимд хосоод уулздаг байхгүй. Уулзахтаа мэдээж зөвшөлдсөөгүй учраас бие биенийг хамгийн муу мухагаар хэлж, ярьж, үзэн ядаж салж байгаа байхгүй. Тэгэхээр тэг шаардлага байхгүй шүү дээ. Гэрэлтийн гэрээ гэдэг чинь нэг талаасаа салахгүй тул байгуулсан гэрээ. Нөгөө талаасаа амьдрал баян болохоор салах тохиолдолд хүлээх хариуцлагыг тодорхой болгож байгаа асуудал шүү дээ. Хайр дурлал гэдэг асуудал чинь маш олон үе шатыг дамждаг гэж байгаа. Дурлалын үе шат, дасах үе шат, эсэргүүцлийн үе шат, төвчээрийн үе шат, харилцан хүндлийн үе шат, нөхөрлийн үе шат, тэгээ хамгийн сүлд нь хайр гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бүх цаг хугацаа маань сэтгэл зүйн асуудал өөрөө хямралтай байдаг. Хямралын үе давж чадахгүй тэнд муутдаг байхгүй юу? Хэрвээ гэрээгээр энэ асуудлыг маш сайн зохицуулах юм бол гэрээнийхээ үргээр зохицуулах юм бол энийг амжилттай даван туулж чадна. Тухайлбал ярьж л байдаг шүү дээ. Тийм гэрэлсэн соош хосууд 5-7 жилдээ өөддөг гээл те. Энийг давж чадаагүй нь салдаг. Энэ үе шатыг давчих юм бол салах гэсэн ойлголт маш бага байдгаа гэж ярьдаг шүү дээ. Энэ бүх зүйлийг гэрээгээр зохицуулах хэрэгтэй гэж бодож байгаа. Гэрэлтийн гэрээгээр нэгдүгээрт хосууд өөрсдөө харилцааг, хоёрдугаарт нь үр хүүхдийнхээ харилцааг, за гуравдугаарт нь аав ээж ах эгчтэй холбоотой харилцааг, тийм ээ. Тэгээ эдрэнтэй холбоотой асуудлыг бүгдийг зохицуулах хэрэгтэй байхгүй юу? Өнөөдөр хүний ганц хүүтэй суучаад, хүний ганц охинтой суучаад би чамтай л суусан чи битүүрийн харилцаа аав ээж чинь бидэнд хамаагүй гэж болохгүй шүү дээ. Тэр чинь айлын хүү, айлын охин аав ээжийг хайрлах хэрэгтэй байгаа үстэй. Асганд итгэх хэрэгтэй байгаа үстэй. Хэрвээ чи охинтой суусан бол бас аав ээжийг нь хайрлах хэрэгтэй байхгүй. Чи хэрвээ хүүтэй суусан бол бас тэр хүүгийн аав ээжийг хайрлах хэрэгтэй байхгүй. Энэ бүх зүйлийг гэрээгээр зохицуулаагүй улмаас зөвхөн сэтгэл хөдлөлөөрөө суусны улмаас өнөөдөр энэ их маргаан нийгэмд гардаг. Тэгэхээр шулуугандаа хэлэхэд гэрээгээр зохицуулагдаагүй учраас хариуцлага хүлээхгүй учраас дур дураараа сонголт хийгээд явдаг байхгүй. Жишээ авъя л да. Чи юу гэдэг юм чиний буруугаас гэрлэл туслах юм бол үр хүүхдээ тийм эд төрөнгийг насан турш нь тэгж тийм зүйлийг чи даана хүлээнэ гээд гэрээндээ заачих юм бол тэр хүн бас бодно. Эхнэрээсээ нөхрөөсөө салахаас өмнө бас бодно. Би эндээс салаад өөрийнхөө 3 хүүхдийг хаяад хүний 3 хүүхдтэй суух гэж хүн байж штэ. Тэгтэл нөгөө хүнтэй суухын тулд эхнэрээ хаяад өөрийнхөө 3 хүүхдийг хаяад энэтэй холбоотой эдрэнгийн маш их хариуцлагыг хүлээгээд тэгээд буцаад хүний хүүхдийг тэжээнгээд очих уу? Хүн бодох ёстой асуудал байхгүй. Хэрвээ гэрээгээр байхгүй бол чи таалагдахгүй байна. Чи надтай муухай харилцлаа, энэ надтай гоё харилцлаа гэдээ өөр тийш явж болох. Тэгэхээр энэ бүхнийг орхиод ахаад хүний хүүхдийг тэжээнгээд тийш явах уу? Би бол явахгүй гэж бодож байна. Энэ бүгд зүйлийг гэрээгээр зохицуулах ёстой байхгүй юу?